Hi guys. Өнөөдрийн бичлэгээр орлоо part 2-оор уулзж байна. Тэгээд ийм Ойрхотой. Тэгээд юм холбоо. Тэгээд юу? Тэр өнөөдөр авцсан, тэгээд бичлэг хийхээ мартаад миний утасны тэрэг дуусах гэсэн болохоор би бичлэг хийж чадаагүй. Тийм, нөгөө нэг одоо юм авч байх та, тэгээд энэ тэгээд гаргачих гэж бодлоо. Тэгээд бид хоёр жоохон байж байгаа, тэгээд зураг үзэж байна. Тэгээд жоохон байж байгаа дэлгүүр гараад Ундаа аваад бас жоохон юм авна, тий. Тийм. Тэгээд тийм. Ундаа авахаараа бас жоохон юм авна. Идэж уух юм авна. Тэгээд гоё бичлэг эхлүүлээ. Өнөөдөр мартцсан. Яа, ингээд аа боллоо шүү дээ. Ямар хөөрхөн юм бэ? Маа айгуу гоё амттай. Гүзээлзгэнэ тийм байна. Тийм тий. Яа. Яа. Найзууд нь. Яг тэр билет 10. 16 баяр. Аа, ажлынхан. Чи яаж тийшээ? Тэр чи тийш үү? Айгүй юу? Айгүй Таан юм. Айгуу гоё амттай. За за. Цагнаас авч байгаа. Тэр чи хатлуу. Угсаа босоод бид хоёр энэний утсаар бичлэг хийсэн. Яа. Тэгээд бид хоёр ундаа авах байхдаа яана хамт гарна тий. Тэгээд идэж уух юм бас авна шүү. Тэгэхээр тэгэхээр дэлгүүрийн ямар иддгийг харуулъя та бүхэнд. За түр бай. Бичлэг ихтэй эргээд бичлэгийг тавтай юм уу. Өчигдөр айгуу эмоцгүй байсан бол өнөөдөр айгуу гоё. Би хөл мөлийг харуулсан хөдөлмөр байгаа. Баяртай. Тийм шүү. Өглөө нар маань Энэ хоёр дуучин юм болов? Мэддэг бол юм ч тэгээ part 3-аар уулзъя. Баяртай. Дэлгүүрээ танилцуулаа.